Би будаа тарьж загас барьж чаддаггүй. Бид бас нөхөр болох хүнээ оба биш ээ. Ахаа гэж дууддаггүй. Би газрын шилгээдгүй. Галтуулан дэлбэрдэггүй, цунами болдгүй, цул газар амьдардаг хүн. Хай жижиг зүйлгүйгээр цагаан сараа тэмдэглэдэг. Ардчилсан парламенттай Монгол хүн. Одоо би гадаад паспорттай болсон. Гэхдээ би мориороо яваа бороогүй. Онгоцоор л 2 удаа нисээд ирсэн. Би манжуудад дөнгөлж, чекистэд буудулж, Сталины шоронд хатагдсан ч хөөгүй Монголын хүү, Бурун гисийн хүйтэн цан татуулсан гудамж, хөвсгөлийн гүйл, сэлэнгийн хөвөн зам болсон засагтай зад зарлаж, үлх галзан талбай дээр хөлжигсэн зарлаж, хэмлэх биш. Нийслэлийн чулуун шалан дээр төлөмсгүй байж, шүлсгүй хатаж, ардчлалыг төрүүлсэн Монгол хүн. Би Монголоо мартаж, орон бүхний пролетар болоогүй. Би коммунистуудаас мөнхийн цаа завсан эзэн Чингисээ Монголынхоо түүхэнд буцааж өгсөн ардчлалтай Монгол хүн. Би улаангал сүнтэйгээ лавтайгаа шатсан газар нутгаан малтайгаа ард түмэндээ эргүүлж барьсан ардчилсан Монгол. Өрөөлийн давтаас салж өөрийн толгой мэдлэлтэй тусгаар улсыг байгуулсан би ардчлал эх орноо би дэлхийн хамгийн ардчилсан улс болно гэдэг гэдэг. Миний янз хөх Монголын удам нийгмийн ялгах талын цалин цагаан туурхтан цасан дээр гарах мөртэй, цаасан дээр бичих нэртэй төрөө би өөрөө сонгодог. Тийм ээ. Би ард түмний элч. Би ардчилалтай хоо. Намайг амраа гэдэг. Цэцгийн толгой тасдаггүй үртэй. Цэцгийн толгойг авдаггүй.